Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ Төв аймагт ажиллалаа. Төв аймагт спортын төрөлцсөн сургууль Дулааны станцын барилгын ажил явагдаж байгаа юм. Шинэ Дулааны станц ашиглалтанд орсноор 100 хотын 118 аж ахуй нэгж, төсөвт 70 байгууллага, 421 нийтийн болон амьны орон сууц Дулааны эрчим хүч болон хэрэглээний халуун устай болох юм аа. Зомо дотод баригдаж байгаа 640 хүүхдийн суудалтай спортын төрөлцсөн сургуулийн барилгын ажлын явцтай танилцлаа. За уг сургуулийн барилга 2019 онд улсын төсвийн 5.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар баригдаж эхэлсэн ч санхүүжилт дутснаас зогсжээ. Сургуулийн барилгыг бүрэн ашиглалтад оруулахад 2.9 тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байгааг барилгын гүйцэтгэгчээр ажиллаж байгаа LCB компани захирал Дашторч танилцуулсан. За тэрээр спортын төрөлцсөн сургууль учраас усан бассейн спортын заалтаа байхаар төлөвлөгдсөн ч бассейны зургийг тусгаагүй орхигдуулсан. Мөн спорт заалны шалыг стандартын дагуу гүйцэтгэх хэрэгтэй байна. Тиймээс нэмэлт зураг төсөв хийлгэсэн эдгээрийг магадлалд оруулах шаардлагатай байна лээ. За дараа нь ерөнхий сайд бүгдээр солонгос улсын хөнгөлтэй зээлэр хэрэгжиж байгаа. 10 аймгийн төвийн Дулааны станц зэрэг төслийн хүрээнд Төв аймгийн 100 мат хотод баригдаж байгаа. 30 мегаваттын Дулааны станцын барилгын ажил явцтай төлөвлөсөн. Энэ ажлыг 2022 оны 8 сарын 29-нд эхлүүлсэн. Одоо 26% гүйцэтгэлтэй байгаа эрчим хүчний дэд сайд Баяр Магна хэллээ. Уг станцыг 9 түгээх төв бүхий 10.1 км шугамын урттай нийтдээ 17 барилга байгууламжтай байхаар төлөвлөжээ. Шинэ Дулааны станц ашиглалтад орсноор 100 118 аж ахуй нэгж, төсөвт 70 байгууллага, 421 нийтийн болон амьны орон сууц Дулааны эрчим хүч болон хэрэглээний халуун устай болох юм. Түүнчлэн шинэ технологийн зуухан хамгийн бага ашиглалттай нүүрсэгч бүрэн шатах ашигтүлийн коэффициент 85-90% өндөртэй тул нүүрсний хэрэглээ 40% үнсний гаралт 25% хүртэл буурах юм байна. Төв аймгийн Зума дотод хэрэгжиж байгаа бүтээн байгуулалтын 2 ажилтай. Ерөнхийдөө Оюу Эрдэнэ танилцсан дараа засгийн газрын энэ 5 гаригийн хурлаанд Зума Дулааны станцын талаар дэлгэрэнгүй танилцуулга хийгээх холбогдох албаныхан дүүрэг болголоо. За учир нь 10 аймагт баригдаж байгаа Дулааны станцуудаас ажлын явц нь хамгийн удаашралтай энэ төсөл юм байна. Мөн барилгын зураг төсөл нь магадлалд ороогүй төсөлд санхүүжилт өгөхгүй байх зөвхөн баталгаажсан зураг төсөлтэй төслийг жагсаалтыг нь харж засгийн газрын хуралдаанаар хэлцгээр болсон.